Ягад үгчлэр энэ биш одоо голден бридж гэсэн дараа. Чойсрын туйлчул. Олон улсын хэмжээний судалгааны нэг орсон юм. Америкийн байгууллагын үгчлэр энэ судалгааны гүйлгээнд оролцох энэ ажилчлал манай Шинхуан Академийн хэлцэх холын хүрээлэнд олон жил ажиллаж байсан 1950 Герааны ажиллаж байсан профессор Иринчин Сампо бай 1960 онд Монгол Ардын Баатарлаг Туул гэдэг ном гаргасан. Энэ номдоо Төвсөн Гурван Туулийг оруулсан, оруулж ирсэн. Энэ бол Төвсөн Гурван олон улсын хэмжээнд олон улсын эрдэмтдийн анхаарал өртгөл бол яхахгүй нөхөл бүрхцүүлсэн гэж би боддог. За тэр нь юу байв гэвчээ миний барин тэлийг л өгч байна. Дэлхийн Монгол судалт бол агуу их хавьяа байгуулсан профессор Сопеус 1965 гадаад оны үед энэ Германы Азийн судалт гэдэг энэ суурь бичгт бол 5-6 болтно Монгол туужийг хэвлүүлж гаргасан юм аа. Герман хэлээ. Энэ Азийн судал гэдэг энэ суурлын 47-р байт. Уу Монгол туул гэдэг энэ суурл бүтээлийн 3-р дэлтэр нь Чойсрунгон төрөний миний хэлсэн энэ 3 туул хэвлэгдэж гарсан юм аа. Энэ бол аль хэдийн герман хэл гэдэг бол нүүбийн 5 хэл юм. Энэ герман хэлээр бол дэлхийн олон орны монголчууд мэдээж хэрэг нэг уншсан судалсан. Улмаар 1988 онд бол Монгол туулийн бүртгэл гэж хоёр том ботном Германы алдартай бүтэн хайс гаргасан. Тэрний дотор хайсгүй туул бол Монгол туулийн бүртгэл зөвлөмжийн бүртгэл орсон юм. Энэ нэгийг би бичгэл хэлж байгаа нь зүгээр юм мартахын тулд хэлж байгаа юм шүү. Энэ бол баримттай зөвшөөрөл гэдэг юм. За тэгээ